Марио. Сайн байна уу? Өдрийн хоол идэхээр ирсэн юм уу? Ингээд энэ хүүхэд тэнийх вэ? Найзах чи юм уу? Үгүй, энэ миний хүүхэд. Юу? Чиний хүү юу? Би чамд хэлж байгаагүй лүү? Үгүй. Тэгвэл одоо болтол чи хүүхдээ ганцаараа өсгөж байсан юм уу? Тийм ээ. Ямар хөөрхөн юм бэ? За, намайг гадаа хүн хүлээж байгаа. Би явуулгүй бол болохгүй. Цагийг хөгжилтэй өнгөрүүлээрэ. Дараа ажил дээр уулзъя. За, Жаруна дараа тэгж байгаад уулзъя. Тэгээ. Юнсаг бит хоёрыг хараагүй үстэй. Тийм ээ, огт хараагүй. Чи сүрийг авч очиод цаад хийсэн болж хамтдаа байж байгаад баригдсан бол яах вэ юм болов? Би түрүүн дэндүү агаад бүр тусаах шахлаа штэ. Аз тарахад хараагүй юм байна. 50 байж. Муусаа юмнууд өчнөө ресторан байхад очиж ингэж таарах гэж. Эдний хугасаа алдартай болохоор тгсэн байхаа. Юу вэ одоо? Би дөрөв тухта цайж чадсангүй. Манад очиод цай ууцгаая. Ээж, манад очиод цай ууя. Чинжи өрвөл яах юм бэ? Тэр ч тийм шүү. Гэвэн бас ирж мэдшгүй. Юусаг сүрийг ихлөө явцгаая. За. Байна ундаргаа. Глори Кингийн ерөнхийлөгч Солонгост орж ирсэн гинэ. Тэр хүний хаана орилж байгааг мэдээд өгөхгүй юу? Тийм ээ. Хөрөнгө оруулагч компани ерөнхийлөгч Солонгост ирсэн юм уу? Тийм л юм шиг байна. Ээж. Өнөөдөр ажил ихтэй болохоор гэрд чинь хүргээд өгье. Ээж, Юнсаг завгүй болохоор дараа очиж цай ууя да. Тэгдэ. Өнөөдөр баярлсан шүү. Бас чиний төрсөн өдрийн бэлэг болгож авч өгсөн төрөвч надад маш их таалагдж байгаа. Зүгээр дээ. Дараа би сүри дээр байн бай очиж бай. Тэгэрэй ээж. Чи Маригаас болоод зочролд орчихсан юм шүү. Чи Мариг хүүхдтэй гэж нэрээ мэдээгүй юм уу? Ингээд хүүгийн аав нь хин юм болоо. Хүүхдтэй байгаа юм чинь Мари найз залуутай гэсэн үг үстэй. Харин л дээ. Харин л дээ гин шүү. Ямар хариулт юм байдгийг. Урд нь найзалдаг залуу байгаа гэж сонссон ч ерөөсөө асуугаагүй юм байна. Энд хүртэл ирснийг бодоход яах аргагүй өөр хүнтэй ирсэн гэсэн үг баймар юм. Хайр юм аа. Арай эрт ирсэн бол тэр хүн хэн болохыг мэдээд авахгүй юу? Хоёулаа ийм юм яриад байлгүй. Амттай юм идэх үү? Тэгэл дээ. Жаруна чи хурдан хоолоо захиалчих. Ээж, би гарчхаад ирээ. За, амралтын өдөр хаачих гэж. Янсагтай хамтдаа ээжийг аваад хоолнд орё гэж бодсон чинь Янсаг уулзалттай болохоор ганцаараа ч болов авч яваа дэлгүр хийсдэг юм билүү? Тэгж үз. Энэ удаа чиний буруулс. Хурмаа хийгээд анхныхын төрсөн өдөр болж байхад яваад хадамда таалагдах юм авчиг. Цүнхээвэл зүгээр юм байна. За, явчгаад ирээ дээ. Байхгүй юм баг та. Таны залгасан хэрэглэгч удаа авах боломжгүй байна. Төр хүлээгээд дахин залгана уу? Хайц юм болов?
Та юмд яваа юу? Хоолнд орчход ирж байна. Хүнтэй уулзна гэд байсан. Ээжтэй уулзахаа хэлж байсан юм уу? Уулзалт гинүүд үгүй дээ. Би хөрөө залгаад хоёулахнаа хоол идэ гэсэн. Аминчлаа ярих юм бас гараад. Ингээд чи энд яаж яваа? Таныг авч яваад хамтдаа хоол идэж дэлгүүр хийсдэг юм билүү гэж л. Хэд болсон болоод хоол гин шүү. Аль хэдийн хоол идчихсэ. Эцэн гэд бодчихъя. Ингээд чи хүн дээр ярьж хэлэхчгүй ирдэг юм уу? Дахиж манад ирэхээр бол урдчилж яриад цагаа товлоод ирж бай. Ингэж гэвгэн тэрэд байлгүй. За. Чи завгүйгээ үстэ. Дараа уулзъя да. Өнөөдөр жаахан ятраад байна. Орж амархаас. За ээж. Шинжүү. Машинтай ирсэн мэт. Тусдаа явчих уу? Одоо хайчих гэж байгаа. Компани дээр ажилтаа болохоор гэртээ харж хувцас олж чад гарахаас. Гэртээ харна үстэ. Тэгнэ. Тэгвэл гэртээ хараад үлдсэн. Ээж, та сайн байна уу? Яаж яваа? Яах юу ах вэ? Жарин бид хоёр хамтдаа хоолнд ороод таны дуртай бялуу ахаар наваад ирлээ. Таныг бодоод хар гөөхөөрөө ирлээ. Халуун дээр нэдэг гэд. Халуунаар нь гаргасан болохоор үнэхээр амттай шүү. Тийм үү. Үйлчлэгчээ. За, Кофе бас энийг тавглаад аваад ир. за. Алло. Бидний аз жаргалтай байгаа нь мэдэгдсэн үү? Игч хүргээ ах хоёр хаана байгаа? Хүргээ ах чинь чухал ажилдаа болохоор амрах зав зав байхгүй. Их чинь хатамтайгаа хоолнд орж дийлгүр хийсэн гэд гарсан. Тийм үү? Би ч бас тэгж байгаад ээжтэй хамтдаа хоолнд орж тэгмээр юм байна. Маргаашнаас төв дээр ажиллахаар болсон гэлөө. Тийм ээ. Тийм юм шиг байна. Ээжээ, баярлалаа. Гүнжүү чамайг баярлуулах гэж төв дээр томилоогүй юм шүү. Хүмүүс одоо манай хүргэн гэдгийг чи мэдэх болохоор дэмээ манай гэр бүлийн нэр хүндэд сэв суулгаж болохгүй. За. Танд төв бодлоггүй хичээн ажиллах ба. Та итгэж болно. Сэтгэлийн тусаад хичээгээрээ гэхэд болох байтал ингэж хэлэхдээ яах вэ? Ингээд та юмд явах нь уу? Харин тийм ээ, гинт буйны ажилд явах болоод гэтэл ядаж байхад бүх жолооч нар амраачихсан байдаг. Чин хүрэгнийг хурд эргэдэг ч юм билүү. Тэг гэж л байла. Нөгөө юу хүргээ авах завгүй үстэ. Ээж, би жолоо өрөө. Чи юу да? Тийм ээжээ, манай жаруун ямар тайван сайхан жолоо өрдөг гэж сана. Ээж, би гараад машин бэлдээд байж вэ. Та 50 гараад ирэхэд болно. Тэгэлдээ ээжээ, машиныхаа дэлгүүрийг өгч. Нэрээ тэгдэг юм билүү? За, төрүүлээд гараад байж вэ. Ээжээ, гой зөөлх амттай байгааз. Тийм ээ. Эдэж болохоор л юм. Нэр тийм. Би түрүүн жаруунтай хоол идэх гэж очихдоо Ким Марита таарад. Ким Мари гэхээр манай Ким нарийн бичгүү? Тийм ээ. Гэхдээ Ким Мари чинь хүүхэдтэй юм байлээ штэ. Тийм ээ. Мэднэ.
Та Кимарыг хүүхдээ гэдгийг мэдэж байсан юм уу? Кимарыг хүнтэй суугаагүй амир юм. Хүүхдийн эцэг нь хэн гэж байна? Хүүхдийн эцэг нь яасан болоод хүүхдээ ганцаараа өсгдөг байна. Та Кимарыгийн анкетыг харсан юм чи мэдэх биш үү? Гүнжүү. Чи юун тийм юм сонирхдаг байна? Бусдын хувийн амьдралыг хүн эвгүй байдалд оруулаад тийм юм сонирхох хэрэггүй. Шалтгаан дуулаад л тэгээвэлгүй. Жарууны найз болохоор би өрөвдөөл тэгж байхгүй юу да? Оо хүргэний найз гинэ. Тийм ээ. Үндэ Кимарыг 62 ахлах сургуулийн нэг ангийнхан байлээ. Оо тийм үү. Ээж машин бэлтжлээ. За. Жарууна, ээжэд маань сайн үйлчлээрэ. Ээж, та ч бас жаруунтай сайхан болцоод ирээрэ. Юуных нь болцоо байхавт. Явчхаад ирдэ. За. Жаруу ээж хоёрыг хоёр хүртэл өрөөнд орж сайхан амардаг хэрэгээ. Аз жаргал бэлгэлсэн бяцхан өрмөн. Эцэг их болох эрхэм үүргийг хүлээлгсэн чамдаа баярлалаа. Чиний минь энэ цайлган инээд хорвоогийн уйтгар гуниг зовлон шаналлыг үргээх өвцтэй. Үргэлж инээдний төлөө үргэлж чамтай гүн. Перс тавилгын дэлгүүрийн тавилгууд нь классик болон хуучны загварын хийц голлсон байдаг бөгөөд бүх деталийн гараар урлаж зарим модон хэсгийг 999 сорцын алтаар бүрсэн буйлангууд, грек самрын модыг гараар сэж урлсан тавилгууд, хүр орхон торгоор хийсэн ширээний бүтээлэг, хүрлээр цутгаж алдагдсан 100% гар хийцийн гэрлийн бүрхүүл, ширээний цаг, толийг зөвхөн танд зориулан ганцхан хувийг перс тавилгын дэлгүүр оруулж ирлээ. Цаг хугацаа хөдөлмөр сэтгэл шингээж бүтээсэн дахин давтагдчихгүй тавилгуудыг перс тавилгын дэлгүүрээс холбогдох удас 95 24 12 7711 3 43. Байгаль дэлхийг шүтэж гоо сайхныг дээдэлсэн эрхэмсэг Монгол бүсгүйтэнд зориулв. Мэй шинжлэхтлээ. Глутатийн дагуулагдах олон төрлийн амин хүчлүүд нь цусны эргэлтийг маш хүчтэйгээр сэргээж захын цуцсан дагуулагдах 60 триллион унтаа эсүүдийг ажилуулж чаддаг цорын ганц гайхамшигт нэгдэл бөгөөд манай гарагийн хамгийн өндөр антиоксидант буюу эсийн хөгжрөлтийг зогсоох нэгдэл юм. Амьд ертөнцийн зогсолтгүй хүч Глута Плюс. Миний дуртай пицца, амтд сэр нь илүү, амт чанар нь илүү, сэтгэл ханамж илүү. Миний пицца микс пицца 300-300-аас микс пицца. Амтай эмэндинтэй лова. Алхамыг өндөр болгон. Бидний бит тустай. Тийм шүү. Байгаль дэлхийг шүтэж гоо сайхныг дээдэлсэн эрхэмсэг Монгол бүсгүйтэнд зориулв. Мэй шинжлэхтлээ. Өдөр супер хорон бүхнээс барака. Жижиг сажиг юм бүхнээс барака. Ори яхан хүсэл бүхнээс жаргал мэдэж баярыг авч чирийн биш барака чигнэ барака. Жужиг зэзэ шоколадтай жижиг кэмпер жаахан бирингийн өдрийн баярын амтраа. Барака баярын амтыг өдөр бүр. Та бүхэнд Индонез улсаас гаралтай дэлхийд алдартай бэлэн гомин танилцуулж байна. Индонез улсын гайхалтай амттай хуурган гомин. Эндоми гөрөнийг бэлтгэхэд маш амархан. Буцаж буй усанд гомингоо хийн. Амтлагчуудаа бэлтгэн. Гомингоо шүүгээд тавган дээр тавиад амтлагчтайгаа холно. Үнэхээр амархан. Заавал идэд үзэх хэрэгтэй шүү. Индоми Горен. Леди өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Леди хайрцагтай, илүү урт, өдөр тутам. Танд санхүүгийн ямар нэгэн асуудал байна уу? Бид таны санхүүгийн хэрэгцээг хурдан шуурхай шийдвэрлэхэд туслая. United Finance банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн болон хэрэглээний зээлийг 3.5-аас 3.8% хүүтэй
12 сарын хугацаатайгаар үйл хөдлөх хөрөнгө барьцаалан зээлийг хурдан шуурхай шийдэж байна. United Finance банк бус санхүүгийн байгууллага. 2018 оны шинэ технологи Virank Монголд ирлээ. Та богино хугацаанд өрчлөөнөөс салж цагаарч хазар нүрээ V хэлбэрт оруулмаар байна уу? Тэгвэл энэ бүх асуудлыг Virank шийдэж өгнө. Та өдрөөр өрчлөө тань бүдгэрч, арьс тань хэрхэн өргөгдөж цагаарч, залуужж байгаагаа мэдрэх болно. Богино хугацаанд бодит үр дүнг мэдрээрэй. Virank аль биесны борлуулагч Worldson International. Оли хүүхдийн байгаад хүүхдээсээ тэтэндээ. Тий, одоо идэггүй. Тэгээд байгаа. Mix pizza 11 300. 3D супер гадаргуу өдөр шөнийн аландч. Хөвөн зөөлөн Lady. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай, илүү урт, өдөр тутам. Эндоми гореныг пэйжэнд бэлтгэхэд маш амархан. 5 минут халаагаад амтлагчуудаа бэлтэж гоймонгоо шүүгээд амтлагчтайгаа холно. Идээд үзээрэй, дэлхийд даяар амтан таашаагдсан бэлэн гоймон. Дэлгэр түр амар даял жуулчлалын цосон бэрн. Улаанбаатар хоттой ойрхон Төв аймгийн Жаргалцсан нутагт байгалийн үзэсгэлэнт Жаргаланд нүүрийн нэрт байрлаж байна. Нэг ээжиндээ 110-аас 120 гадаад дотоодын жуулчлалыг хүлээн авах бөгөөд та манай 5 дахьтай Монгол гэр. Цэвэр модон хийцийн дүнзэн байшин. Дам болон давхар байшингаас сонголтоо хийн туглан амраарай. Үлэмж тансаг байгалийн сайхныг мэдэрч хангаан улсын өрөмц тогтос бүхий гайхамшигт ууланд зугаалж жимсгэн түүж мөн харилцан харагдах нуурын хөвөнд загасчлан амрах боломжтой. Манай сонгол дарин зэснээс Монгол үндэсний хоол болон хорхог боодог таны амралтын туршид зоглох хамгийн сайхан үдээ зов байх болно. Төрөл бүрийн спорт тоглоомуудын талбай хэрэгслээр бүрэн хангагдсан. Манай найрсаг үйлчилгээ таны амралтын мартагдашгүй сайхан дурсамжийг бий болгоно. Дэлгэр түр 3D супер гадаргуу өдөр шөнийн аландч. Хөвөн зөөлөн Lady. Таны гар хөл тань даарч хүрдгүү, толгой тань эргэж байнга өвддгүү. Эсвэл үе мөчөр тань хүйд дааж, шархирч өвддөг юм швэз. Тэгвэл таныг энэ бүх асуудлаас салгах хамгийн үр дүнтэй арга бол глутатин. Цусны эргэлтийг маш хүчтэйгээр сэргээж судсан дагуулгадах 60 триллион унтаасыг ажилуулж чаддаг цорын ганц гайхамшигт нэгдэл хамгийн өндөр антиоксидант глутатин. Аз жаргал бэлгэлсэн бяцхан өрмийн эцэг их болох эрхэм үүргийг хүлээлгсэн чамдаа баярлалаа. Чиний минь энэ цайлган инээд хорвоогийн уйтгар гуниг зовлон шаналлыг үргээх хөвцтэй. Үргэлж ийн инээдний төлөө үргэлж чамтай гүн. Ээжээ. Би танд хөвгөлтэй юм ярьж өгөө. Будааны оромог Мантон бууз хоёр тусдаа бизнес хийж гинэ. Гэтэл Мантон бууз будааны оромгийг далаар нь хавирсан юм байна. Гэтэл дэлбэртлээ уралсан будааны оромог Мантон буузанд будааны оромог би бөөрө дэлбэртэл гүйж байхад чи яаж яваад хоцор ширдэг вэ? Тэгсэн чи Мантон бууз юу гисэн гэж бодож байна? Нөгөө юу л да. Явж юугаад цуу тарахаар нь тэрийн дуусах гисээр хоцорчлоо гэсэн гэдэг. Нөгөө хөгжим тавиад хөө. За. Ээж яасан? Гадагшаа гарсан. Манай нөхөр ирсэн биз дээ. Тийм ээ, дөнгөж тэрүүхэн ирсэн. Өнөөдөр бас ажилтай юм уу? Хөрөнгө оруулалтын асуудлаар уулзах чухал хүн байгаа. Хоёлаа төр ярилцъя. Нэг их удахгүй. Дөрөвний явдалд би их гомдож байна. Чамтай уулзах хүн чи ээж гэдгийг би мэдээгүй штэ. Тийм бишгээ үсттэй. Гадуур ажилдаа явж байгаад ээжийг дуудахаар нь төр очсон гэж. Тэглэж гисэн над руу залгаж болох байсан биз дээ. Намайг ээжийн сэтгэлийг засах гэж хичээж байгааг мэдсээр үж.
Намайг ээжтэй сайхан харьцаатай болоход чи тусалж болохгүй гэж юу? Хадам их бэр хоёрыг сайхан харьцаатай болоход хэн туслах ёстой гэж. Зүгээр сэтгэл байхад болох юм биш үү? Тэгээд энэ удаач гэсэн тэр. Миний хадам тандаж байгаагийн талд нь ч бол манай ээжэд сэтгэл гаргасан бол ийм юм болооч юу гүйч юу? Гэтэл гэнт бүрийн өвцөн гэхээр насрамжийн газар яваад тэгээд юм бол бүрийн гэх юм. Үгүй бүрийн чамд юу юм бэ? Асрамжийн газар руу очих чинь манай ээжийн төрсөн өдрөөс тийм чухал байна. Янсаг. Чи үнэхээр мэдэхгүй болоод ингэж байна уу? Би чиний хүүхдийг төрүүлж чадахгүй болохоор би өөрийгөө болохоор чиний хүслийг биелүүлэх гээд хичээж байна штэ. Надад хүүхэд өргөж авъя гэж төрүүлж хэлсэн хүмүүс бол танаа ээж та хоёр үсттэй. Тэгээд ээж та хоёрын үгэнд орох гэж асрамжийн газар очив. Би нэгэн хүүхдийн амьдралыг хариуцаж чадхаар хүн эсгээ мэдхийг хүссэн. Би өөрийнхөө хэрээр хичээж байхад намайг яах гэж асрамжийн газар очив гэж хэлэхээр би өөр нь яах болж байна? Өргөж явах асуудлыг бодох хугацаа өгөөч гэж хэлсэн хүн бол чи байх. Өргөж явах асуудлыг өөрийнхөө дураар шийдгэж хэлээгүй үсттэй. Гэтэл чи яагаад өөрийн дураар? Ямар тач энэ асуудлыг дараа дахиж ярилцъя. Өргөж авах асуудлыг төрүүлж зөвсөх хүн бол чи үсттэй. Одоо болохоор яагаад байгаа юм бэ? Чамайг дандаа ингэж ухаар би хинтээ ярьж байгаагаа мэдэхгүй хантаа ярьж байгаа юм шиг санагдаад байна. Би чиний сэтгэлийг ойлгоогүй бол та. Ямар тач энэ асуудлыг дараа дахиж ярилцъя. Ихчээ. Гүнжөөч юу? Хүргээх яагаад байгаа юм бэ? Энэ юу ч уучлаарай. Гарч явахгүй юу? Би ганцаараа баймаар байна. Ихчээ. Үнэн дээр би түрүү хүргээ ах та хоёрын ярьж байгааг сонссон. Би сонсгож сонссон биш ээ. Өрөөнд байж байгаад сонсогдоод. Ихчээ, би яагаад ч итгэж чадахгүй нэ. Таныг өргөө гэхээр өргөж авах гэж бас юу юм бэ? Их чинь хүүхэдтэй болж чадахгүй. Эмчтэй гэж хэлээд. Ихчээ. Одоо үед өргөө байх тэр бол асуудал биш гэсэн. Ихчээгээ тайвшруулах гэсний хэрэггүй. Ихчээ. Их чинь энийг мэдээд утаж байна. Сэтгэлийн бэлтгэлтэй болчихсон байгаа. Танд улам хэцүү байхад хүргээх таныг бүр зовоогоод байх юм аа. Арай л хитрхи юм аа. Миний өгсөн хөрөнгө оруулах компаниудын материалыг та шалгаж үзв үү?
харах юу ах вэ те? Компаниудад алдаа оноо юу байна? Нэг нэгээр нь сайн нэгтэлж үзэх хэрэгтэй. Чам цандуулах компани байна уу? Тийм ээ. Чи ер нь юу гэж бодож байна? Компани болгонд өөрийн давуу тал байдаг. Шийдэг мэдээж та гаргана шүү дээ. Яхав уулзалт зохион байгуулах уу? Одоо тантай уулзах гээд өдөр хоног тоолон хүлээж байгаа хүмүүс ганц нэгээр тогтохгүй байна. Одоохондоо цаг нь болоогүй. За тэр чи яах вэ? Би дөрвөлээд гараад ирье. Ямар ажиллаар хөөцөлдөх ажил байна? Хөөцөлдөх ажил гэхээр чи ямар миний эхнэр юм уу? Юугаа тэгж хилам сугалчих гээд байгаа юм бэ? За явж хаад ирдэ. Ойрдоо маа ерөнхийлөгчийн би яаж байна? Дээр эмнэлэгт байхад нь очиж уулзснаас хойш ер уулзаж чадсангүй. Таарах байх шиг байна. Өнөөдөр бас хамтдаа ирэх гэсэн боловч би энэ ядраад ирж чадсангүй. Миний мэндийг дамжуулаарай. Ээж! Хин арай нөгөө отхон хүргэн чинь биш үү? Тийм ээ. Хөөх. Нөгөө галд орсон баатар байх нэ? Таатай байна. Нэр төрийн хэрэг байна. Яалаа гэж те. Оо хүргэн танилц. Энэ хүн бол Самбун группийн чой эзэгтэй. Харин тэр хүн бол Тэхан компани И эзэгтэй. Сайн байцгаана уу? Намайг ууж ярив гэдэг. Үгүй нэрээ хүчтэй юм гэж. Ингээд ягаад энд байж байдаг вүлээ? Хамтдаа орж ирэхгүй яасан? Нөгөө юу яаруу гарсан болохоор хувцас олж амжаагүй юм л та. Өнөөдөр чой жолооч маань амарч байгаа болохоор зүгээр л жолоо барьж өгнө гэхээр нь хамтдаа ирсэн. Жан эзэгтэй та үнэхээр хатаархмаар юм. Одоо амралтын өдрөөр жолоо барьж өгдөг хүргэн гэж хаана байсан юм бэ? Манайх ганц хүргэнтэй хичээлхүү царайг нь харахад хэцүү шттэ. Өнөөдөр бас Франц руу томилтоор явчихсан. Энэ үнэхээр сайхан хэрэг байш шүү. Тийм үү. За тэгвэл болгоомжтой яваарай. Сайн яваарай. Хурд яв. За. Зүгээр машиндаа сууж байхгүй. Би нөгөө Манайхаараа л нам гүм юм аа. Одоо ирж байгаа мó? Ээж, манай жарин жолоо сайн барьж байгаа үсттэй. Ингээд наадах чи юу юм? Эгчэд өгөх гэсэн чинь их чадраад унтаж байна. Эгч нэрээ юу? Тэгсэн. Хадмынхаа ая талыг олох гээд ядраа байлгүй дээ. Тэрнээс болоогүй. Үгүй. Юу ч биш ээ. Ямар тач өнөөдөр чамд баярлсан шүү. Одоо явж болно. За. Яасан бэ? Ямар нэг юм болоо юу? Мэдгүй юм да.
Олон юмд сэтгэл тавгүйтэд. Юунд тэр? Юу ч бишээ. Хоёулаа одоо гэртээ харъя. Бид ирлээ. Би ирлээ. За. Тоглож байгаа мó? Хөөе. Одоо нас чимээг үг нь. Одоо би энэ модыг гаргах юм бол та хоёр суг хожигдох нь тэр гэж мэд. Ав. Хожигчлоо. Та суг хожигдсан. Бүр өөр хурцлээ байна. Хэнийг хожигдсан гэдэг байгаа? Хөөе. Та хоёр сайн модтой байгаа мó? Та одоо гаргалаа гэхэд ачтаа хожигдж байхдаа яах вэ? Хээч. Ийм байвал яах вэ? Идээд өгнө. Ээж. Имээ ийм гэж юу байсан бэ? Тоглож байгаад булхацаад байх юм. Та өөр хүнтэй тоглож байгаад ингэх юм бол ус цацуулна шүү. Ус цацхаа? Чи одоо тэгээд над руу ус цацах болж байна уу? Ээж, ингэж болохгүй үстнэ. Хичнээн хожигдсан ч гэсэн тэр буулгаж хаяад байхдаа яах вэ? Та хоёрыг хуйлдаад авах шиг байхаар нь би ингэж байгаа юм биш үү? Тэгээг бол яалаа гэж ийм мод байдгийг. Юу гэж те? Бид тэгээд хөвөлцсөн болж байна уу? Тийм үү? Та болооч юм. Бид яасан гэж хөвөлдөг бэ? Тантай би дагш тоглохгүй. Заалуу маргалтхай болоод энийг үү? Тантай дагш тоглохгүй мэдүү? Жирүүна. Хой чи. Гойроо би бас мэдээгүй байх та. Ээж, энийг уужгаад дахиад гаргаад дахиад тоглол. За баярлалаа ээжээ. Гү нэр. Сайхан байх чинь. Ёс та нэрэ. Тоглож чадахгүй юм байж. Гэхдээ өнөөдөр хадамтай хамттай байхаар илүү дотн болоод байх шиг байсан. Дахиад тийм юмд явж байвал зүгээр юм байна. Тийм биш гэж юу? Ингээд гүнжүү. Түрүүн гэрд чинь ямар нэгэн болоогүй үстэй. Гэртээ яваад ирснээс хойш үг дуугарахгүй. Ер нь яагаад ингэж их сэтгэлээр унсан юм бэ? Танаа гэрийн хөл хөөртэй болохоор хүн амьдардаг гэршгэл байх юм. Өнөөдөр гэртээ хараад үзэхнээ ил хул нэг л уйдгартай санагдлаа. Ээж маань өрөвдөлтэй. Эгч маань ч гэсэн өрөвдмөр. Хадам ээж тэр хэд маань манайхыг бодвол дутагдах гажигдах юмгүй элбэг хангалуун амьдардаг байж яагаад? Хүмүүс бүгдээрээ тэгэж бодож байж болохч. Эгчээгээ хараад би бүр өрөвдчихлөө. Манай эгчийг яах вэ? Эгч юу? Яасан? Юу болсон? Манай эгч маань хүүхэдтэй болж чадахгүй гинэ. Өргөө гисэн. Юу? Өргөө гисэн үү? Би энэ хорвоод эгчтэй хамгийн их хайртай байсан. Надаас өөр сэтгэл сайтай, гинэн цайлган, элгэмсэг дотно. Баг бахын л надад бүх юмаа найр тавьдаг байж үлээ. Энэ хорвоод эгчиг маань сайн хүн байхгүй баха. Гэтэл эгчид маань яагаад ийм тохиолдоод байгааг мэдэхгүй байна. Эгчигээ би бүр өрөвдөөд ах юм. Эгч маань хүүхэд ч төрүүлж чадахгүй. Хайртай хүнтэйгээ ч сууж чадаагүй. Хайр сэтгэлтэй хүнтэйгээ сууж чадаагүй гэхээр тэр чинь бас юу гэсэн үг юм бэ? Манай эгчид хүрхэн хахаас өмнө хайртай хүн байсан юм аа. Чи ч бас санаж байгаа үсттэй. Хэдүүлээ авд хүндлэл үзүүлэхээр очих үед чи харсан да. Тэр нөгөө Кэмэнгүг баг шүү. Ээж багшиг эсэргүүцээд болдгүй. Тэгээд л эгч хүрхэн ахтай суусан байхгүй юу? Тэгээд чи бид хоёрыг суухад эгч бидний талд орж
Тэгж тусалсан байхгүй юу? Тэгээд л бид суусан юм. Их чиг тийм шалтгаанаар хүнтэй суусан гэж мтээгүй юм байна. Игч надад тэгж их тусалж байхад надад игчтэй хийгээд өгчхөр юу ч алга. Игчийн жаргалгүй амьдарч байгаа надаас улсан гэж бодохоор сэтгэл шимшрээд байх юм аа. Үгүй тэр яхаараа чамаас болдог байна. Тэр нөгөө юу ч бишээ. Тийм юм болох нь болсон. Тэгэхээр Игчийн хүүхэдтэй болж чадахгүй байгаа нь өөрийнх нь буруу биш шүү дээ. Тийм болохоор тэр хоёр сайхан ойлголцож гайгүй даваад гарах байлгүй дээ. Чи сайн мэдгүй байна. Игч маань ямар өрөвдөлтэй гэж санана. Тайван бай та. Бүх юм сайхан болно. Аз жаргал бэлгэлсэн бяцхан өр минь. Эцэг их болох эрхэм үүргийг хүлээлгсэн чамдаа баярлалаа. Чиний минь энэ цайлган минэд хорвоогийн уйтгар гуниг зовлон шаналлыг үргээх хөвцтэй. Үргэлжийн инээдний төлөө үргэлж чамтай гүн. Перс тавилгын дэлгүүрийн тавилгууд нь классик болон хуучны загварын хийц голлсон байдаг бөгөөд бүх деталийн гараар урлаж зарим модон хэсгийг 999 сорцын алтаар бүрсэн буйдангууд, грек самрын модыг гараар сэж урлсан тавилгууд, хүр орхон торгоор хийсэн ширээний бүтээлэг, хүрлээр цутгаж алдагдсан 100% гар хийцийн гэрлийн бүрхүүл, ширээний цаг, толиг зөвхөн танд зориулан ганцхан хувийг перс тавилгын дэлгүүр оруулж ирлээ. Цаг хугацаа хөдөлмөр сэтгэл шингээж бүтээсэн дахин давтагдчихгүй тавилгуудыг перс тавилгын дэлгүүрээс холбогдох удас 95 24 12 77 11 3 43. Леди өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Леди хайрцагтай илүү урт өдөр тутам. Миний дуртай пицца, амтд сэрэн илүү, амт чанар нь илүү, сэтгэл ханамж илүү. Миний пицца микс пицца 300-аас микс пицца. Та судсаа эрүүл байхын тулд олон төрлийн хоол хүнсийг хэрэглэж чадаж байна уу? Бидний биеийн судсуудыг залгуул дэлхийг 2 бүтэн хагас тойрох хэмжээний урттай байдаг. Цусыг их хэмжээгээр тээвэрлдэг өргөн судас нь нэг гэмтвэл дахин сэргийх магадлал тун бага бөгөөд судасны төрлийн өвчтнүүд нас баралтын гол шалтгаан болсоор л байна. Тэгвэл та яг одооноос эхлэн өөрийнхөө эрүүл мэндэд анхаарч Глутапласын үр дүнг мэдэж аваарай. Нундаг байдлаар хийгдсэн Глутаплас нь уусны дараа шууд үр дүнгээ үзүүлж эхэлдэг бөгөөд өгсөн эсүүдийг нөхөн төлжүүлж хор тавдраас урьдчилан сэргийлж цусны эргэлтийг маш хүчтэйгээр нэмэгдүүлж өгдөг. Глутаплас нь Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн аюулгүй байдлын хороогоор үр дүн нь баталгаажсан бүтээгдэхүүн бөгөөд хүмүүр хэрэглэх боломжтой. Амьд ертөнцийн зохисолтгүй хүч Глутаплас. Эрүүл мэндтэй одооноос анхаарай. Байгаль дэлхийг шүтэж гоо сайхныг дээдэлсэн эрхэмсэг Монгол бүсгүй тэнд зориулв. Мэй шинжлэхтлээ. Indomie flavor favored by the world. 2018 оны шинэ технологи V-Rank Монголд ирлээ. Та богино хугацаанд үрчлээнээс салж цагаарч хазар нүрээ V хэлбэрт оруулмаар байна уу? Тэгвэл энэ бүх асуудлыг V-Rank шийдэж өгнө. Та өдрөөр үрчлээ тань бүдгэрч, арьс тань хэрхэн өргөгдөж цагаарч залуужж байгаагаа мэдрэх болно.
Богино хугацаанд бодит үр дүнг мэдрээрэй. V-Rank. Аль биесны борлуулагч Worldson International. Танд санхүүгийн ямар нэгэн асуудал байна уу? Бид таны санхүүгийн хэрэгцээг хурдан шуурхай шийдвэрлэхэд туслая. United Finance банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн болон хэрэглээний зээлийг 3.5-аас 3.8% хүүтэй 12 сарын хугацаатайгаар үл хөдлөх хөрөнгө барьцаалан зээлийг хурдан шуурхай шийдэж байна. United Finance банк бус санхүүгийн байгууллага. Байгаль дэлхийг шүтэж гоо сайхныг дээдэлсэн эрхэмсэг Монгол бүсгүй тэнд зориулв. Мэй шинжлэхтлээ. Хоёул хүүхдийн байгаад хүүхдээсээ тэтэндээ. Тий, одоо идэггүй. Микс пицца 11 300. 3D супер гадаргуу өдөр шөнийн алиндч. Хөвөн зөөлөн леди. Индонез цөвөн Сексри. Дэлхийд таашаагдсан амт Индоме. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай илүү урт өдөр тутам. Дэлгэр түүр амар даялж үйлчлэлийн зөсөн бэрн. Улаанбаатар хоттой ойрхон Төв аймгийн Жаргалан цөмийн өдөрт байгалийн үзэсгэлэнт Жаргалан нүүрийн нэрт байрлаж байна. Нэг ээжиндээ 110-аас 120 гадаад хотуудын жуулчлалыг хүлээн авах бөгөөд та манай тав тухтай Монгол гэр. Цэвэр модон хийцийн дүнзэн байшин. Дам болон давхар байшингаас сонголтоо хийн туглан амраарай. Үлэмж тансаг байгалийн сайхныг мэдэрч хангайн улсын өрөмц дотос мөхий гайхамшигт ууланд зугаалж жимсгэн түүж ярилцсан харагдах нуурын хүмүүнд загасчлан амрах боломжтой. Манай сонголт арвин зэснээс Монгол үндэсний хоол болон хорхог боодог таны амралтын туршид зоглох хамгийн сайхан мэдээ зоог байх болно. Төрөл бүрийн спорт тоглоомуудын талбай хэрэгслээр бүрэн хангагдсан. Манай найрсаг үйлчилгээ таны амралтын мартагдашгүй сайхан дурсамжийг бий болгоно. Дэлгэр түүр. 3D супер гадаргуу өдөр шөнийн алиндч. Хөвөн зөөлөн леди. Аз жаргал бэлгэлсэн бяцхан өрмийн эцэг их болох эрхэм үүргийг хүлээлгсэн чамдаа баярлалаа. Чиний минь энэ цайлган инээд хорвоогийн уйтгар гуниг зовлон шаналлыг үргээх хөвцтэй. Үргэлж энэ инээдний төлөө үргэлж чамтай гүн. Жингиансаг. Тэр хүн болохгүй. Яасан ч болохгүй. Ханя юу хэлэх гээд байгаа юм бэ? Чинжук. Кимингук. Тэр хүнтэй суулгаарай. Яасан бэ? Одоо яах вэ Жаруна? Өнөөдөр ажиллаж эхний өдөр байдаг. Би ихчэд санаа зовоод байж чаддгүй. Би гэрээрээ төр дайраад шууд ажил руу ч очие. Чи ганцаараа явж чадна үсттэй? Чадлагүй дээ. Би ямар ч яах хүүхэд биш дээ. Хурдан явж чад ирдээ. Тэгвэл тэгж байгаад ажил дээр ч уулзъя. Ихч өрөөндөө байна уу? Тийм ээ. Би энэ тавгүй байгаа юм байлгүй хэвтээд л байна. Ихч өвдсөн юм уу? Ихчээ та өвдөг үз? Зүгээр л ядаргаа юм байлгүй дээ. Сүттэй юм биш ээ. Сүттэй юм биш гин шүү халуурч байж. Явж эмчэд үзүүлээ хүргээ ах яасан. Хүргээ ах чи түрүү ажилдаа явчихсан. Таныг өвчтэй байхад ажилдаа явсан гэж юу? Ажилдаа явахгүй өөр яах вэ? Тэгээд ч хүргээ ах чинь намайг өвдсөн гэдгийг мэдээгүй. Хамтдаа нэг хүн жил унтаж байж хажууд байгаа хүнийхээ өвдөж байгааг мэдэхгүй байна гэж юу? Яагаад мэддэггүй юу гэж тийм байдгийг? Гүнжүү чи яагаад байгаа юм бэ?
Надад үнэхээр эвгүй байна. Өчигдөр хүргээ ах та хоёрын муудалцаж байгаа ч гэсэн тэр жаруу маань миний цараа жаахан л хувирах юм бол тэр дороо анзаараад миний сэтгэлийг ойлгодог байхад баг гэхэд гэрээ үйлчлэгч хүртэл таны өвцнийг мэдэж байхад хүргээ ах мэдэхгүй байна гэж юу байд юм бэ? Таны царайг харахад хүртэл өвцний чи шууд мэдэх байтал. Ихчээ. Та хүргээ ахтай аз жаргалтай биш байх шиг байна. Бодоод байхад таныг хурмаа хийснээс хойш сэтгэл тавиа инээж байхыг би хараагүй юм байна. Үгүй дээ. Их чин зүгээр байхад ингээ болил доо. Зүгээр биш байж яагаад дандаа зүгээр гэж байдаг юм бэ? Та хоошод ингэж аз жаргалгүй амьдраад байдгүй. Одооноос олоо аз жаргалаа хайл та. Та хайр сэтгэлгүй хүргээ ахтаа сууж ингэж өрөвдөлтөй амьдрах яагаад ёстой гэж. Ман тэнгэрээс харуул. Ямар их сэтгэлээр унах болоо. Та ер нь яах гэж ингэж амьдрэх юм бэ? Яагаад? Аавын сүүлчийн хүсэл байсан болохоор. Аав маань амьсгалаа хурах мөчтө хүртэл хүргээ ахтаа ч суухыг хүссэн байхад би аавынхаа хүслийг биелүүлж байгаадаа сэтгэл хангалуун байна. Та үнэхээр аавын гэрээслээс болоод хүргээ ахтаа суусан юм уу? Гүнжүү чи ийм эрт яаж яваа? Ээж. Юу болсон болоод ээжиг ийм нухацтай дуудаад байна? Юу юм? Би яагаад ч твчиж чадахгүй. Их чин жаргалгүй байгааг би харж твчиж чадахгүй. Чи бас юунд дими юм яриад байна? Игч чин хүргээ ахтаа чи аз жаргалтай сайхан амьдарч байхад. Үгүй юуг нь аз жаргалгүй гэдэг вэ? Та үнэхээр ихчиг аз жаргалтай байна гэж бодоод аа мó? Яаж нэгэрт амьдардаг байж их чин жаргалтай байна уу үгүй юу гэдгийг хүртэл мэддэг юм бэ? Үгүй чи ер нь юу гэх гээд байна? Ээж. Та аавтай хайр сэтгэлээр суугаа үсттэй. Би ч бас жаруунд хайртай болохоор хурмаа хийсэн. Гэтэл яагаад ихч болдгоо юм бэ? Та яагаад ихчиг эсэргүүцсэн юм бэ? Ихчиг хайртай үнтэй суулгахгүй яагаад хоригдсан юм бэ? Яагаад? На Гүнжүү. Чи гэнт яагаад өнгөрсөн юмыг сөхөд байгаа? Тийм хэрэггүй юм ярих гэж байгаа бол яг одоо яв. Игч аавын гэрээслээс болоод хүргээ ахтаа хурмаа хийсэн. Таны өөрчилсөн гэрээслээс болоод игч хайртай хүнтэйг амьдрч чадахгүй ийм өрөвдөлтөй амьдралаар амьдрч байна. Одоо ч болоо игчэд аавын гэрээслийг үнээр нь хийх ёстой юм биш үү? Ама хамих. Дахиж тэр талаар сүхэж болохгүй гэсэн баха. Ер нь хэд дахин тайлбарлаж байж ойлгох хүн бэ чи? Тэгэхэд аав чи ухаангүй байсан. Үгүй. Би тэгэхэд гарцаагүй сонссон. Игчиг аав Кимингүү багштай суулга гэж хэлсэн. Чи буруу сонссон. Чамайг буруу сонссон гэж хэдэн 10 удаа хэлж байж ойлгох хүн бэ? Үгүй дээ. Би сайн санаж байна. Аав нүдэ аних тэр агшинд гарцаагүй игчиг Кимингүү багштай тэр хүнтэй суулгаарай гэж хэлсэн. Хүргээ ахыг Чин Ёнсоктой болохгүй гэж хэлсэн. Дуг болохгүй юу чи? Чамаг дахиад тэр тухай сүхвэл ээж нь үннээсээ уурлаа шүү. Гүнжүү. Ээж. Энд ч одоо юу гэсэн үг юм бэ? Наян 7 дугаар анги төгсөв.
Гүнжүү. Тийм биш гэж хэлээч. Чиний сонссон бүхэн худлаа гэж хэлээч дээ. Надаас удаад ихчд маань муу юм тохиолдохгүй гэхээс би айж байна. Тэр хүнийг аль болох яаралтай болоодох. Тэр хүнтэй уулзаж чараагүй юм байна гэж байж болох уу? Нэг үсгүйг жирэмсэн болгоод зогтсон байж. Энэ жирэмсэн болсон. Манай хэлцэд хамтдаа ажиллах өө жирэм. Намайг өө жирэм гэдэг. Хадам ээж Грэсэлийг худлаа хэлсэн гинөө. Тэр чи юу гэсэн үг вэ? Чинж болго болчлоо. Чи хаагаад үз. Гүнжүү. Одоо мэдэж байгаа бүхнээ надад бүгдийг хэл.